шаардлагатай удирдлын чанартаагаар өөрөөр хэлэх юм бол иргэдийн тухайн үед одоо гэрлэх одоо үйл явдал байдаггүйтэй холбоотойгоор бол алдагдaltaй ажилладаг. Гэхдээ 6 дугаар сараас ч гэдэг юм 5 дугаар сараас эхлээд дараа жилийнхээ 12 сар хүртэл ч гэдэг юм энэ хугацаанд жилийн 7-оос 8 сарын хугацаанд бол үйл ажиллагааны тогтмол үйл ажиллагаагаа явуулсан хэвээр байдаг. Гэхдээ бол мэдээж хэрэг тодорхой хэмжээнд ашигаа өгч идэг. Өнгөрсөн одоо 4-5 сарын хугацаанд алдагдaltaй ажилласан сараа нөхөх хэмжээний ашигтай ажиллаж чаддгаа гэсэн юм мэдээлэл өгч идэг. Тэгээ гэрлэх ёслолын ордон бол 2013 онд бол 260 гаруй сая төгрөгийн ашигтай ажилласан гэсэн том мэдээлэл бас байдаг юм байна. Ингээд аваад үзэх юм бол гэрлэх ёслолын ордонг бол юу гэдгийг ашиггүй ажилласан нэрээр ховчлох сонирхол хин нэгэнд нь байна. Өөрөөр хэлэх юм бол нэлээд их бүхий бизнесмэнүүд байна гэсэн юм хардтал бас давхар яваад байгаа. Ер нь бол гэрлэх ёслолын ордон бол яг өнөөдрийн байдлаар аваад үзэх юм бол Монголын залуучуудад зориулагдсан цорын ганц жинхэнэ утгаар нь үйл ажиллагаа явуулж байгаа ганц байгууллага гэж үзэгддэг юм байна. Өөрөөр хэлэх юм бол гэрлэх ёслолын ордны эргэн тойрны өөрийнх нь эзэмшлийн талбай болоод тухайн байшин нь ямарваа нэгэн гадны байгууллагууд огт түрээсэлж одоо хажуу хавирганд наалдаагүй дангаараа тусгаар тогтнон үйл ажиллагаа явуулдаг цорын ганц газар учраас энийг одоо юу гэдгийг мөнгөтэй эрхэм бизнесмэнүүд маань худалдан авах сонирхолтой байна. Түүний эргэн тойронд нь бол маш том объектуудыг бол барьсан байж байгаа. Тэдгээр объектуудынхаа үргэлжлэл болгон энэ газрыг одоо авах сонирхолтой хөтлөгдөн гэрлэх ёслолын ордон ховжлох саналыг бол магадгүй нь лоббидж оруулж ирсэн байна гэсэн мэдээлэл гарсан байж байгаа. Тэгэхээр яг энэ асуудалтай холбоотойгоор Монголын залуучуудын холбооны ахмадын зөвлөлийн гишүүн бас өөрийн байрлал суурийг илэрхийлсэн байж байгаа. Тэр энэ залуучуудын гих байгууллагыг ховжлох гадаагийн цаад санаа нь юу байгаа? Энд дэр ямар учраас одоо ховжлох ёсгүй мэ гэдэг талаар ч гэсэн өөрийн байр суурийг илэрхийлсэн. Ингээд энэ яриг үзэхдээ үргээ. Монгол улс тун хөгжсөнийхаа 50 жилийн ойг тэмдэглэж байлаа. Энэ үед тухайн үеийн зөвлөлт холбоот улс өнөөгийн Орос улсын гэсэн үг төрийн тэргүүн намын тэргүүн ирж Монгол улсад айлчилсан түүхтэй юм. Ингээд Монголын залуучуудад Хурмын ордонг анх бэлгэлсэн. Хурмын ордны анхны захиалагч энэ төлөөлөгчөөр тухайн үеийн Монголын залуучуудын төв байгуулах болох Монголын хувьсгал залуучуудын эвлийн төв хороо ажилласан. Тэгэхээр гэрлэх ёслолын ордны тухай гэх юм бол манай бол ялалтч байхгүй улсын түүхтэй холбоотой тэгээж одоо юу гэдгийг маш олон залуучуудын амьдралыг ихлүүлсэн бэлэгдлэрээ аваад үзэх юм бол маш гоё түүхтэй ийм газар. Гэтэл энийг одоо ховчлох сонирхол чухам одоо яг хиннээс хинд байна. Энэ одоо ховчлуулснараа одоо хин өөр ашиг хүртэх юм бэ? Магадгүй ховчлаад эхний 5 жилдээ одоо манайхан бол менежментийн ховчлол гэдэг юм нэг тийм сонир ховчлол хийж хаяад эргээгээ 5 жилдээ үйл ажиллагаа явуулж гин гэсэн нэртэй ч сүүлдээ нэг хэн заал болоо сүүлдээ заалчгүй байшинчгүй болдог жишээнүүд бол маш олон байж байгаа. Тэгвэл энийг ерөнхийдөө гэрлэх ёслолын ордон нийслэлийн өмчөд байлгах нь ер нь хамгийн нүдэ олсон шийдвэр юм а гэдэг дээр бол олон хүмүүс байр суурь нэгтэй байгаа юм лээ. Гэрлэх ёслолын ордны хувьд бол үйл ажиллагааных нь хувьд шүүмжлэх бас олон асуудал байдаг. Залуучууд ярьдаг л да. Яагаад тэгэхээр нэг одоо хос хоримллаа гэхэд одоо яг хорим нарийн сараар бол гэрлэх ёслолын ордон маш очир дараалттай байдаг. Шөнийн 1 цагаас маргааш өглөөний маргааш оройн 1 цаг хүртэл ч гэдэг юм. Нэг хосыг хоримлуулахдаа 20 минут ийм хугацаа заасан. Тэгээд тэр 20 минутын хугацаанд одоо хосуудаа шавдуулдаг, яаруулдаг. Тэгээ ар гэрийнхэнд ингээд одоо тодорхой бас тав тухгүй ийм байдлыг бас үүсгдэг ч гэдэг юм уу. Маш олон ийм бэрхшээлтэй асуудал бас байдаг. За нөгөө талаар бол үнийн асуудал байгаа ялтчгүй гэрлэх ёслолын ордон өнөөдөр нэг хосыг хоримлуулахдаа хамгийн доод үн нь бол 800 мянган төгрөгнөөс эхэлж байгаа. Гэхдээ энэ үн бол хамгийн доод үн. За шөнийн 1 цагт хоримлсан хосууд ийм үн төлөгч гэдэг юм уу? Эсвэл өөрийн 5 цагийн одоо хорим найраа одоо хоримлж байгаа хосууд биш цагийн нь бол биш цаг нь бол арай бага үнэтэй нэг байгаа ш. Яг тэр морин цаг ч гэдэг юм уу те одоо хосуудын ивэлтэй тэр цагт нь хоримлж байгаа хосууд бол арай илүү сая 200 ч гэдэг юм уу ингээд мөнгөнд дөнгө бол ингэж төлж ингэж хоримлдаг ийм газар. Яг үйл ажиллагаа нь бол залуучуудад бол яг одоо 100% юм одоо сэтгэл ханамжтай ийм байлгаж чаддгүй ч гэдгийг бас хоримл хийж байгаа хосууд бас ярьдаг л да. Тэгээ асуудлыг бол ямар ч тач мэдээж хэрэг эх 7 хоногт хотын одоо иргэдийн төлөөлөгчдийн хурлын нөхдүүд маань хуралдаалт одоо гэрлэх ёслолын ордныг ховчлох хэсэг асуудлыг бол эцэслэн шийдэн магадгүй ховчлаа гэвэл хизээс яаж ховчлох юм бол хэдэн хувийн хэрхэн яаж ховчлох вэ нарийн асуудал олон гарах магадгүй ховчлохгүй байх тал дээр бол олон хүн бол нэгдсэн байр суурьтай байгаа гэдэг үдээс энэ хүн мэдээлэл бэлтгэх хүргэж байгаа. Тэгэхээр яг энэ ховчлолтой холбоотой бас нэг асуудал өнгөрсөн 7 хоногт өрнсөн өөрөөр хэлэх юм бол
өнгөрсөн Баасан гарагт хуралдах байсан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар бас тодорхой хэмжээний эрүүл мэндийн байгууллагын объектуудыг бол ховчлох асуудлыг хилцэх байсан байж байгаа. Юу вэ гэхээр нийслэл хотод 2 3 дугаар шатлалын эмнэлгүүд ачааллаа дийлэхгүй байдал нөхцөл байдал өнөөдрийн байдлаагаар бол үйл ажиллагаа явуулдаг. Гэтэл яг өнгөрсөн 7 хоногт хуралдах байсан Баасан гарагийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар эрүүл мэндийн 14 барилгыг ховчлох асуудлыг бол хилцэх байсан байгаа. Яг энэ асуудалтай холбогдвол Монголын үйлдвэрчний нийлүүлэлтийн холбооны эрүүл мэндийн салбарын нөхдүүд бас одоо эсэргүүцлээ илэрхийлсэн мэдээллийг өгсөн байгаа. Энэхүү мэдээллийг эхлээд үзэгчтэй өгье. Эмнэлгээр бол энгийн ард иргэд амжиргаа доогуур ард иргэд үйлчлүүлдэг, эрүүл мэндийн даатгалаар тусламж үйлчлэгээ үзүүлдэг ганц төв эмнэлэг. Зөвхөн нийслэлийн харьяа эмнэлэгт байгаагаараа энэ эмнэлэг одоо газрын одоо Аз зэрэглэлийн байранд газар байгаа учраас энийг бол энэ ажилчид энэ байгууллагын өмчид байгаа энэ газрыг одоо байгаа байршилтай тэр чигээр нь одоо дуудлах худалдаагаар худалдах ийм шийдвэрийг гаргах гэж байна. Энийг бол үйлдвэрчний хэвлэлийн байгууллага эсэргүүцэж байгаа. Яг одоо дахиад манай барилга одоо баригдах нь тодорхойгүй яахгүй явсаар байтал сая ингээд нийслэлийн өмчийн харилцааны газраас шүдний төвийн газрыг дуудлах худалдаагаар зарья гэсэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд санал оруулж байгаа юм байна. Тэгэхээр одоо биднес бол эмнэлгийнхаа газар дээр эмнэлгээ барья. Биднес байртай болмоор байна. Бүтэн 2 жил тойроод явчлаа. Одоо 3 дахь жил дээр явж байна. Энэ одоо түрээсийн байранд. Эмнэлгийн зориултын биш байранд. Жижигхэн байранд ингээд түрээсийн байранд ингээд дамжаад явж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо энэ хүмүүсийн яриад байгаа шүд эрүүл нүрийн эмгэг судлалын түүх барилга бол 2 жилийн өмнө бол ааглагдаад суурин дээр нь шинэ барилга барья гэсэн зүйлийг бол оруулж ирсэн байдаг юм байна лээ. Гэсэн хэдий боловч өнөө хүртэл өнөг алдартай төсөв хөрөнгө мөнгөний асуудал шийдэгдэхгүй байгаа учраас өнөөдрийг хүртэл одоо түрээсийн нөхцөл байдлаар үйл ажиллагаа явуулсан иймэрхүү байдалтай байдаг юм байна. Ерөнхийдөө бол дээрх шүд эрүүл нүрийн эмгэг судлалын төв онцгой найрамдал эмнэлэг болон дүүргүүдийн өрхийн эмнэлгүүдийн барилгыг ховчлох их асуудлыг бол иргэдийн хурлаар оруулах саналыг бол оруулсан. Энэнд бол үндсэндээ 14 объектын бол нэр орж ирсэн байж байгаа. Тэгэхээр манай улсын хувьд болох юм бол эрүүл мэндийн салбарт барилга байшингийн асуудал яалтч байхгүй тулгамдсан асуудлын нэг зүүн ёсоор нэрлэгдэж байгаа. Ялангуяа энэ дэр бол төрөх эмнэлэгч гэдэг юм уу, няраа эмчилгээний газар ч гэдэг юм те. Иймэрхүү газар бол маш их хэрэгтэй дутагдaltaй байгаа учраас энэ 2 3 дугаар шатлалын эмнэлгэрүүдээр бол ихэнх иргэд одоо дээрх дутагдaltaй улмаас одоо саяны хилэгдээд байгаа 2 3 дугаар шатлалын эмнэлгүүдээр эмнэлгийн эмчилгээ үйлчлэг үзүүлдэг байж байгаа. Гэтэл иргэдийн маань үзүүлдэг ийм жирийн иргэдийн маань очиж эмчилгээ үйлчлэгээ авдаг ийм газруудыг одоо жишээлбэл одоо ховжлогч байгаа сонирхол одоо бас юу байна. Энийх оронд эхлээд эмнэлгийнхаа барилгыг барьж дараа нь одоо нөгөө хуучин объект гэдгийг одоо ховчлогч гэдэг юм эсвэл татан буулгагч нураагч гэдэг ийм шийдрийг гаргаж болно. Гэтэл эхлээд юуг нь ч хийж өгөөгүй гэж одоо ямар ч ажиллах боломжгүй болоод бүгдийг байхгүй болгоно гэдэг нь эргээгээд бас нэг дараагийн давхар хүндрэлийг үүсгэх юм шүү гэж яриад байгаа юм л та. Энэ эмнэлгүүдийн асуудал дээр бол яг одоо агтлагдсан эмнэлгүүд түрээсийн байранд үйл ажиллагаа явуулдаг. Жишээлх юм бол шүд эрүүл нүрийн одоо эмнэлгийн энэ эмнэлэг бол жилд 22 сая төгрөгийг одоо түрээсний байранд өгдөг болвол түлэнхийн төвийн барилгач мөн адил бол түрээсийн байранд үйл ажиллагаа явуулдаг. Түлэнхийн төв гэхэд сард бол 500 сая төгрөгийг одоо түрээсийн мөнгөнд өгдөг гэх мэтчлэн энэ мэтчлэн бол урсгал зардлууд маш их байдаг. Гэсэн хэдий боловч өнгөрсөн хугацаанд эмнэлгийнхаа барилгыг барихаасаа илүү өөр одоо менежмент хийх, өөр ховчлол хийх гэдэг юм ийм асуудал дээр одоо илүү анхаарлаа хандуулад байгаа нь бол эмч мэрэгчлэтнүүдийн бас санааг зовоосныг асуудал болоод байгаа. Уг нь бол яг энэ эмнэлгийнхаа барилгуудыг барьчихад дараад нь ховчлогоо байх уу гэдэг ч юм уу те энэ асуудлаас ярьж болох ийм асуудал байхад одоо урсгал зардал гарган байж энэ асуудлыг бол хойш нь тавьж байгаа энэ байдал бол иргэдийн эрх ашиг нөгөө талаар бол эмч ажилтнуудад ажиллах орчин нөхцөлийг бас хангаж өгөхгүй байна л гэдэг ийм асуудлыг. Энд дэр нэг зүйл тодорхой байгаа юм байна. Жишээлбэл дүүргүүдийн одоо захиргааны барилгыг бол маш хурдан шинжилгээ барьчихдаг. Ерөөсөө зураг төсөл гарлаа бол маргааш нь байшин баригдаад дуусчаад. Энэ дэр бол нийслэлийн Сүхбаатар болон Хаан уулд гихчлэн маш олон дүүргүүдийн барилгыг нэрлэж болно. Эдгээр дүүргүүдийн барилга бол нийслэлийн Баянгол дүүргийнх ч гэсэн мөн шинжилгээ өргөтгөл бариад маш хурдан хөрөнгөнийх нь асуудлыг шийдэл, газрынхаа асуудлыг шийдэл, тухайн одоо төрийн захиргаа ажиллахын үйлчлэгээний гэж хэлэгдэх одоо дарга нарын суух офисын барилгыг бол маш хурдан хугацаанд бариад дуусчихдаг. Гэтэл эрүүл мэндийн байгууллагын барилгууд ерөөсөө зурганч гардаггүй, зураг гарахаар хөрөнгөн шийдэгдэхэд явж ийл түрээсээ мөнгөнч байхгүй болчихдаг. Ерөөсөө ингээд хаана ерөөсөө зарцаалттай ийм байдалтай болчихдаг. Сая бас хэллээ төлөвлөхийн төвийн тухайд гэх юм бол манайх одоо улсдаа цорын ганц төлөвлөхийн төвтэй байж хагаад барилгыг нь ааглаад оронд нь байшин бариад
ингээд шинэ барилгад одоо байранд оруулах хугацаа аль хэдийн дуусчихсан. Гэтэл өнөөдрийн байдлаар төлөвлөхийн төв бол 2 3 эмнэлэг дамсан түрээсийн байдлаар нөхцөл байдалтай явуулж байна. Гэтэл төлөвлөхийн төвийн тэр түрээсийн мөнгийг нь барилгын мөнгөд нь зарцуулсан бол одоо арай нааштай байх ч юм уу те. Иймэрхүү асуудлууд бол шийдэх бүрэн боломжууд нь байдаг байтал эрх баригчдын төвс ийм асуудал хийхгүй байгаа нь эрүүл мэндийн салбархны дургуутлыг маш ихээр төрүүлээд байгаа юм байна л да. Ер нь бол төлөвлөхийн төвийн тухайд бол 2009 онд зураг төсөл нь гарчихсан. Мөнгө төгрөг нь бол төсөөлөгдсөн хэдий боловч өнөөдөр царцаагдсан барилгын тоонд орчихсон байгаа. Төлөвлөхийн төвийн хувьд яг үйл ажиллагаа явуулахад бол маш бэрхшээлтэй. Ер нь бол яг хуучны сургууль цэцэрлэгийн эмнэлгүүдийн барилга бол агтлагдсан мэрэгжлийн хэлтийн газраас дүгнэлт бол байнга одоо хуучирсан, муутсан, цуурсан ч гэдэм үү. Ийм агтлагдсан ийм одоо дүгнэлтүүдийг гаргадаг. За эргээгээд одоо мэрэгжлийн хяналтанд ажиллаа хийгээд дүгнэлтээ гаргачихдаг. Нураа буулга гэдэг, шинээр барь гэдэг. Гэтэл нөгөө нэг төсөв мөнгө нь байхгүй. Хэдийгээр одоо яам тамгын газраас нь ажиллаад зураг төслийг гаргадаг хэдий боловч нөгөө төсөв мөнгөний шийдэж чадахгүй 2 3 жил одоо улиран ингэж оддог. За нөгөө талаар нөгөө эмнэлгийн барилганд баригдахсаар байтал сураг алдраад одоо бүр ингэж ховчлох асуудал яригддаг ч гэдэм үү. Энэ мэтчлэн бол яг сургууль цэцэрлэг эмнэлгийн барилгууд дээр бол ийм асуудал маш ихээр тулгардаг. За тэгэхээр асуудал мэдээж хэрэг эрхлэн огт өрнө. Тэгээд эрхлэн огт өрнөсөн үйл явдлын мэдээллийг бас үзэгчтэй авахын энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр бас томилон хүргэж явах болно. Тэгэхээр анализ тайм хөтөлбөрийн маань энэ 7 өдрийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Өнгөрсөн 7 хоногт болсон үйл явдлын онцлог мэдээлэлс сэтгүүлч Аримтай Гамбайрнаар томилон хүргэлээ.